За өнөөдөр энд хуран цугласан та бүгдийнхэн амар мэндийг эрхий алдамд миний энэ ярих сэдвийг сонирхон санаа тавьж ирсэнд бас талархаж байгаагаа илэрхийлье. Өнөөдөр та бүгдийг энэ зааланд урьсны нэгэн гол учир бол мөн ирэх дахиад жилийн яг аман дээр бас энэ нэмийг ярих хэрэг гарсны учир бол нэгэн зүйлийг та бүхэндээ маш нягтлан учирлая гэж бодлоо. Ямар зүйлийг учирлах гэж ингэж та бүгдийг үрссэн бэ гэвэл өнөөдөр хүн төрлөختөм бидний амьдарч буй энэ их дэлхий хүний нийгэм ялангуяа монголчууд бидний хувьд нэг анхааралтай хянамгай хүл тавихгүй бол болохгүй ийм нэгэн цаг үетэй холбогдуулан өвөг дээдсээс гэрээслэн үлдээсэн нэгэн бошхийг задлах гэсэн юм аа. За өнөөдөр бидний амьдарч буй зөвхөн байгаль судлаач нарын судалгаа дүгнэлтэн дээрээс үзэхэд бидний их дэлхийд байж байгаа 30 сая орчим ургамал амьтны зүйлээс өнөөдөр өдөр тутам 100 зүйлийн амьтан ургамал мөхөн сүрч байна. Хоёрдугаарт манай эмч нарын судалгаа энэ дээрээс харахад хүртэл дархал хомсдлын хам шинжээс ахуулаад дахианы өвчнөөс ахуулаад олон зүйлийн өвчнүүд хор тавдар араакууд газар авч урд байгаагүй үлэмжих хүнд хөнөөл тарсан эмчлэх аргагүй шин зүйлийн өвчнүүд олширч эхэлж байна. Энэ бүгд бол хүн төрлөختөнд бүгд төвшүүл төрүүлсэн л алхамуд. Нийгмийн судлаач нарын дүгнэлтээс харахад хүмүүс өөрийн дотоод сэтгэлээ хянам барих ийм урдны үнтэй сургаал зүлэмжүүдийн хайснаас болж хүн төрлөختөн өөрийн хүссэн дурсан зүйлийнхаа төлөө бүхнийг золиослон тэмүүлэх энэ үйл ажиллагаанаас болоод хүн төрлөختөн бүхэлдээ хямарч бие биенээ хайрлах альва нэгэн зүйлийг учирлан ололцох ийм арга зам нь мухардж эхэллээ. Олон оронд өдөр тутам амиа хорлох явдал газар авч байна. За мөн эдийн засгийн судлаач нараас ийм дүгнэлтэн дээрээс харахад бол хүн төрлөختний байгалийн бидний ашиглаж байдаг энэ нөөцүүд асар хэмжээгээр хомсдож энэ чигээрээ байх юм бол наазах нь хүнсний аюулгүй байдал дээр том асуудал өнөөдөр ургаж байна. Хүн төрлөختөн газар дэлхий дээр амьдарч байхдаа мах хийгээд газар тариаландаа шүтэж амьдардаг. Далайд бол загас хийгээд далайн ургамал дээр шүтэж амьдардаг. Энэ хүний буруу үйл ажиллагаанаас болоод байгалийн янз бүрийн бохирдол энэ бүх гамшигаас болж хүмүүсийн ирээдүйд бидний амь зогоох хүнсний асуудал хүртэл ноцтой байдал хүрч байна. За ингээд улс төр судлаачдын дүгнэлтээс харахад өнөөдөр бидний амьдарч буй энэ дэлхий хоёр их зааг дээр хуваагдлаа. Энийг та бүхэн мэдж байгаа. Өдөр тутам цаг тутам дайны байдал улам бүр газар авах шинжтэй болж байна. Монголчууд бид нар 60 гаруй жил уламжлаасаа салаад шал өөр үзэл бодлоор хүмүүжиж өөр зүйлийг шүтэн биширч өнөөдөр ирсэн хэрнээ. Энэ бүгд маань ямар ч утга учиргүй болоод шин бид нар арчил гэдэг уур амьсгалтаа золгосон боловч энэ нийгэмдээ бид яаж хөл тавих өнөөдөр олж чадахгүй самуурж байгааг өнөөдрийн жагсаал цуглаан хүртэл батлан харуулж байна. Ингээ монголчуудын шилжилтийн ийм их хариуцлагатай үед бид өнөөдөр ямар алхам хийснээс Монголд түмэн бидний ирээдүй шалтгааллах учраас монголчууд бид нар яаж хэрхэн сонголт хийснээс бидний ирээдүй хамаарах учраас өнөөдөр би та бүгдийг энэ цуглуулсан юм аа. За ингээд миний ярих гол сэдв бол цөвүүн цаг түүний гитлэх өвгдийн гэрээсэл гэдэг олон зуун мянган жилийн өртөөлн дамжид монголчууд бидэнд өвлөгдөн ирсэн энэ нэгэн судрын тухайл хүрнэ гэсэн юм. За хаанаас ирсэн бошиг вэ? Юу зөвнс юм бэ? Зөвнлийн тухай олон янзын зүйлсийг бид өнөөдөр сонирхон судалж ирсэн. Нострадамусаас ахуулаад
Тэгэхэд зөвхөн монголчууд бидний зориулсан гэрээсэлж үлдээсэн ийм зүгнэл байдаг юм уу? Хин энийг айлтчих ваа. Тэгэхээр энэ зүгнэлийг задлахын өмнө энэ бол бидний уламжлалт бурхны шашнаас уламжлагдсан ирсэн ийм бошиг байгаа юм аа. Тэгэхээр бурхан багш өөрөө ганжуур буюу зарилгийн номлолдон анх энэ ирээдүйн улсуудад зориулж санамж сэрэмжлүүлэг болгон энэ бошиг айлтсан анх. За түүнээс хойш буй үеийн олон мэрэгдүүд 8-р зуунд Лом Бадамжунай багш мөн Мажигл Удмаа бүр найшлаад манай 5-р богод бүр найшлах юм бол халах богод бидний 8-р богдын хүртэл үндэнгүүд бидэнд гэрээслэн ирсэн байна. Тэгэхээр бурхан гэж хин юм бэ? Монголчууд 2000 гаруй жилийн турш энэ хүний сургаалыг хүлээн авч хүнлэн өдий хүрсний учир нь юунд байна? Сэтгэлийн гим болгоныг дараж эрдмийн зүйл болгоныг огоот бүрдсэн олсон ийм нэгэн сэтгэл бол тэр бурхан мөн. Тийм боломж хүмүүс бидний төрлөختөн бүгдийн сэтгэлийн үндсэнд байдаг. Ганцхан энэ бурхан болох өөрийн төгс амгланд, ховршгүй амгланд хүрч чадах энэ сэтгэлийн мөн чанарыг бид өөрсдийн муу авир, сэтгэлийн муу гэмтээ сүүн дээр ус хийсэн юм шиг холилдуулан булангуултуулснаас болж ялган салгаж чадалгүй өнөөдөр хүртэл бид төөрч үдэлсаар ирсэн. Жаргахын тухайд тэмүүлгэнд амтан болгоны ёс, зовхын хүстгүн амтан болгоны бас жам. Бид жаргал төрийгээд хийсэн болго маань зовлон бол хувирдаг. Эцсийн эцэст мухардалд орж эргэн төөрсөөр байгаад өнөөдөр хүртэл зовлонгоосоо салж чадаагүй ингээд сууж л байдаг. Тэгэхээр энэ зовлон айлдан болгоогоод амтны тусын тухайд өөрийн энэ биеэрийн үлгэр дуурайр болж хүн яаж өөргөө ховсхон өөрчилж орчлын ертөнцийн зовлон болоо түүнес гитлэн гарч чаддгийг энэ биеэрэн үзүүлсэн энэ хүний бид бурхан гэж хүндлэн дэлдэв. Өнөөдөр бидний хүндлэн дэлж байгаа энэ бурхан бол одоогоос 3000 жилийн өмнө энэ дэлхийн орон төрсэн шагжаан чадагч бурхан багш маань мөн. Энээс хойш олон олон бурхтууд залгарсан. Энэ хүн юу номлсон юм бэ? Хоёрдугаарт. Энэ хүн юу номлсон юм? Бурханы сургаал гэвэл юу юм бэ? Хамгийн товчхоноор ойлгыг гэвэл. Тэгэхээр бурхан багш бол ерөөсөө бидний зовлонгийн үндэс болсон энэ зүйлийг олж энэ бол ерөөсөө бидний муу сэтгэл юм. Хүмүүс сэтгэлийн амтан. Сэтгэл буруутснаас бид өөрсдөө ингэж зовлонд баригдаж байдаг. Энэ 84,000 муу сэтгэлийг нэг бүрчлэн тойлдон болгоогоод гмийн эсрэг эрдэн байдаг хорвоогийн зам бий. Хорвоо өөрөө хоёр талтай. Энэ гмийг нь эрдэмд нь урвуулах энэ 84,000 муу сэтгэлийг л 84,000 номын цогц эрдэмд нь урвуулах энэ аргыг зааж өгсөн. Номсон ном нь ердөөсөө энэ. Энэ номсон ном нь хувь ганцхан хүнийг хувь ганцхан бодгалыг төгс гэгээрэлд хүргэж бурхан болох гэж зовлонгоос нь мөнхөс салгах энэ аргал юм ерөөсөө. Тэгээ яагаад бид нар шашин болоод ийм олон хүн одоо нэг насандаа судалж барахын аргагүй ийм олон төрөл зүйлтэй болчихвоо? Ингээ хүмүүс бурханы сургаалыг ян зүрээр тайлбарлаад улс орон болгон өөр өөр янзаар хөгжүүлээд ямар ч өөр хэлбэрт орсон бурханы сургаалын үзэл бол ерөөсөө л нэг. Яагаад олон янзын аястай болсон гэвэл энэ бол бурханы хайр юм. Төрлөختөн бүгдийг хоцроолгүй аврах гэж хүн болгоны ухаан өөр, авьяас өөр, үйл өөр учраас тэр болгонд нь таацуулан туслах гэж сургаал номлоо янз бүрээр хувиргасан байгаа. Бидэн тохируулж. Тэрнээс биш бурханы сургаал өөрчлөгдсөн юм байхгүй. Дөрвөлжин бурмыг хаанаас нь ч долоосон амттай байдаг. Бурханы сургаалыг хаанаас нь ч берж авсан ерөөсөө чанар нэг.
Иймээс өөртөө тохирсон авралтай үнэн гэж байгаа тэр зам үрийг л бид сонголт их нь энэ биднийс хамаарж байгаа асуудал байна. За ингээд энэ монголчуудад ямар уламжлал нь өвлөгдөн үлдвэ? Ер нь монголчууд бидний үндсэн өвөх соёл, монгол хүний хэв шинж болсон, бидний дархлаа болон үлдсэн, түмэнд өөрсдөө таниулах, түүгээрээ олон түмэнд төрлөктөн олон туслах, өвөгдөөчийн сонгосон үзэл бодол, энэ бурхны шашин мөртлөө, энэ олон үзэл бодол дундаас аль нь юм бэ? Бошхийн өмнө би энийг тодруулъя гэж та бүхэнд товчхон хэлье гэж бодож байгаа юм. Тэгэхээр бурхны шашин бол их хүлгэн бах хүлгэн гэж үндсэндээ хоёр их хүлгэнд хуваагддаг. А бах хүлгэн бол өөрийнхөө нэгдүгээрт шаврт унсан хоёр амтан бие биенээ гарах гэдэх юм бол хуйлаа живэд үхчих юм. Тиймээс би эхлээд гарчия. Тэгэд гарсан хойноо амтан туслая гэж. Нэгдүгт өөрийгөө чухалчлан архадын үрийг олох нь бидний хамгийн түүлийн зорилго гэж сонголт хийж явж байгаа хүлгэн юм. Аа, их хүлгэн бол арай өөрөө. Энэ хүлгэн маань бол амтан болгоныг тусын тухайд би бурхан болноо. Миний үйлцсэн үйл, алхсан алхам болгон, үзсэн уншсан ном болгон амтны тусын тулд гэж. Энэ сэтгэлийг огоот барьж хийж байгаа үйл болгоно. Амьтны тусын тухайд хувирган алхам малхам ахиж байгаа нь бол их хүлэгний ёс. Үзэл бол хоёулаа адилхан, явдал бол жаахан өөр. Тэгэхээр ялангуяа бидний үгдээдс хүн төрлөختнийг дохинуулж, олон үзэл бодлыг уралдуулан үзэж, тэрэн дундаас хамгийн авралтай дээд гэж сонголт хийсэн нь бол их хүлэгний тэрэн дундаа судар тарин хослон барилдсан очир хүлэгний ийм уламжлалыг биднэрт өвлөн үлдээсэн. Энэ очир хүлэгний уламжлал бол хүн нэгэн насандаа бурхан болж болох ийм гүн гүнзгий ном. Өнөө маргаашийн зовлон битгий хэл, дараа төрөл дамжаад сайжрыг гэдэг бүү хэл. Зөвхөн өөрийн энэ биендийг шүтээд энэ бие ховсхон өөрчилж төгс гэгээрэлд хүрч бурхан болж болох ийм гүн гүнзгий үтсийг л бидний өвөгдөөс өвлөн авч өнөөдөр хүртэл авчирсан. Тэгэхээр энэ их хүлэгний шашин ялангуяа очир тарины хүлгэн бол ямар нэгэн хилэнцний хүртэл хүчээр бурхан болгох ийм их гайхамшигт олон үцгийг дотор агуулсан ийм номол байдаг юм. За ингээд ийм номлоор дамжигдсан бошиг гэдэг бол ямар бошиг байхыг та бүхэн төсөөлөөрөө. Би энэ бошигыг орхийн өмнө та бүхэнд ямар ч байсан итгэл найдвар төрүүлэхийн тухайд энийг хэлж байгаа юм. За ингээд энэ сайхан уламжлалыг бид нар бол 1921 оноос хойш айжим айжим үгүйсгэн 1937 онд өвөг дээдсийнхэн бүтээсэн бүх их өв соёлыг үндсэнд нь орхисон ард хүмүүс бол ний хойч нь бид нар бол сууж байгаамаа. Тэгэхээр энэ бүгдийг үндсэнд нь орхиод өөр үзэл бодолд сонголт хийгээд өнөөдөртөө бид золгоцсон байна. Ингээд өнөөдрийн энэ дэлхийн байдал Монгол түмний маань хамгийн их чухал сонголт хийх энэ их эрин үед та бүхэндээ энэ үндсэн энэ гурван бошиг дээр тулгуурлаад өнөөдөр бид ямар замаар заманч юун сонголт хийвэл зохистой вэ гэдгийг ойлгуулахын үүднээс энэ өвгөдийн их гэрээсэл дээр тулгуурлан хит хитэн зүйлийг онцлон анхаарч ярих гэж бодож байна. За ингээд ямар ч байсан бошхийг би 3 хуваан дотор нь өнгөрсөн зүйл нь хэр үнэн байна. Одоо энэ зүгэнсэн зүгэнлөөс өнөөдөр ямар бошгууд нь бийлээ болоод байж байна? Ирээдүйд юу нь үлдчихв? Тэр нь бийлэх магадлал байна уу байхгүй юу? Энэ гурав дээр яриад түүний дараа
хамгийн гайхамшигтай нь бидний үг дээдс их эндрэнгүү болохоор зэрэг ийм аюул ирнэ. Энэ аюулыг өршлөн сэргийлээд гарахгүй байгаараа гэж сануулга өгөөд гарахгүй байх бүх аргыг зааж өгөөд. За ингээд яах аргагүй та бүхэн алдаанаасаа болоод ийм цаг үетэй тулах юм бол аврагдах бас ийм зам байна гэдгийг бас далдсан зааж өгснөөрөө бусад бүх зүнч нараас илүү их ялгамжтай гэдэг нь үүнээс харагдж байгаа. Ингээд та бүгдэд би сүрж ирсэн энэ аюулаас гарах бас гарцыг нь товчхон бас өнөөдөр ярьж байгаа гэж бодож байна. За ингээд холын лүндэнгээс яах вэ? Ойрхоноос нь ярий. Манай халах Монголын 8 дугаар богод Жовзон дам худагт маань 1924 онд таалал барьсан. 24 онд энэ хүний Монгол түмэндээ гэрээслэн үлдээсэн ганц хоёр хоон мөр өгүүлбэр дотор ингэж өгүүлсэн байдаг юм. Халах Монгол оронд төмөр хулгана жилээс усан бичин жилийн хүртэл гэж. Энэ бол 1900 оноос 1992 он. Яг бидний ихийнхэн туулж өнгөрсөн энэ цаг үе шүү дээ. Хүн болгоны мэддэг цаг үе. Халах Монголын хой зүгээс хүн дүрстэй ад гуусны байдалтай янз янзын шар нүүртэй саана я ээ химих нэртэй гэж байгаа нэрийнхний үсгүүд хүмүүс ирж Монголын дотоод цогт эрдэнийг булааж авнаа гэж хой зүг хим блэ шар нүүртэй хүмүүсийг бид нар оньжлоход амархан байна тийм ээ. За энэ үед лам хүн хар хүний боол болно. Лам хүн цэрэгт мордно. Ядуу гуйлынч түшмэл болно. Ноёдууд нохоо мэт болно. Худагт гэгэнүүд хар хүний боол болж хууль байвч дагах хүнгүй, ном байвч унших хүнгүй энэ цагт хүрээ хид цэргийн болгос болно. Энэ цагт Монголын төр шашин, төр төдийхөн, шашин төдийхөн, нэрийн төдий болно гэж. Наймдгаар өгдөгийн энэ лүндэнд айлцсан зүйл яг үнэн тийм ээ. Монголчууд бид нар цогт эрдэнэ булаалгаагүй юу? Энэ цаг үеийн дунд бид овг удмаасаа салсан. Монголын бүх язгууртнууд мөхсөн. Монголын нэртэй цуутай гайхамшигтай эрдэмтэн лам хувиргууд толгоо дараалан хядагдсан. Үлдсэн залуу улсууд нь цэрэгт эсвэл албан ёсоор үйлдвэрт явцгаас. За ингээд монголчуудын хүтэн дээдлж ирсэн үнний дээд сургаалыг амьтныг мунхруулж хар там химээн зарлж бүрэн мөсөн зогсоосон. Үүнтэй хамт монголчуудын өвлөн үлдсэн 10 их ухаан эмлэг, зурхай, яруу найраг гих мэтлэнгээр бүгдээрээ хамт байхгүй болсон. Ингээд олон үеийн турш уламжлан ирсэн сүм хийд, ном судар, бурхан дахил хамгийн гайхамшиг гэдэг бүх зүйлүүдэд бид үнсэн тувраг болгож хүний нутг руу ачуулсан. Ингээд ярих юм бол олон юм хэлж болно. Энэ бүгдийн хор уршигаас өнөөдөр хүртэл бид нар салж чадаагүй суна. Энэ үеийн хилмигдүүлэлтээр зөвхөн монголчуудын үгсийн сан гэхэд 3.1% нь л үлдсэн өнөөдөр. Шашин гэдэг нэрийн дор дээдийн гүн ухааны бүх үгсийн сан байхгүй болсон. Мөн бас мэрэгжлийн холбогдолтой нэрсийн томьёо бүгд байхгүй болсон. Анагаах ухаан, зурхай, урлах ухаан, яруу нарыг, бүжиг дуурайл гэх тийм ээ тоолоод авах юм бол энэ бүгдэд хэрэглэдэг үгсийн сан өнөөдөр хэнч ашиглахгүй байна. Ингээд игэл ярианы үгсийн сантайгаа хоцорсон. Ухаан, оюун ухаан гэдэг үгээр ухааны бүх төршиг ярих гээд байгаа өнөөдөр. Зөвхөн миний би гэдэг энэ үгийг 32 янзаар хилдэг байсан
уламжлал 3 хүн болж үлдсэн. Тэгэхээр би 3-ны 1 гэж ярьж байгаа нь бол үндэ бол арай гайгүй утга утгаар нь ингэж хэлж байгаа юм. Тоочих юм бол их хувь нь байхгүй байгаа. Миний би гэдэг таны лагшин гэдэг энэ мо зовлог гэдэг тийм ээ. Өөрөөр бид бийг илэрхийлж чаддаггүй. Хүний би ухаан оюун санааны хөгжлийг дагаад хүний би хэрхэн хувьснэ тэр болгонд нь таарсан бүх нэрс өнөөдөр байхгүй. Та бүхэн шүтэн бий гэвэл хэр ойлгох вэ да? Элбийн бий, номын бий, төгс чаргалангийн бий, хувилгаан бий, солонгон бий. Бүр игэл бий гэвэл бас ойлгох болов бас. Дотоод бий, нарийн бий, маш их нарийн бий. Гэх мэтлэнгээр ингээ яриад ивэл тий. Тэгэхээр бид нар цогт эрдэнэ булаалгасан ард түмэ. Булаалгахтаа ирээдүйд бид нар хамгийн их найдвартай оршин тогтон чадах дур хаяж наацах нь тусгаар тогтнолын баталгаа болсон амин сүлд нь болсон зүйлсээ бид алдсан юм. Харин энэ хідэн өвгчүүдийнхэн буйнаар бид утсын чинээ динжгэнсэн ийм үед нь бид нар харин өнөөдөртөө золгосон байна. Үндэсний соёл уламжлалаа алдсан ард түмэн үндэсгүй ногоо шиг мөхтө гэж. Тэр тусмаа бүр түүхийн хөрснөөс арчигддаг. Тусгаар тогтнолын эцсийн баталгаа бол үндэсний соёл шашинд байдаг. За ингээд богод цааш нь айлдахтаа хонин жилд 1931 онд он юм да энэ хонин жил нь. Хийд сумын ховргууд бүгдээрээ айн цухтаач. Хонин бичин жилийн завсар их хаан бурч хой зүгээс тэрсүүдийн эсэргүү нар халах орны хямруулан үлднэ. Хүмүүний суудаг орон бүхэнд цусан голурсан гэж. Амтэн цэтгэр эзлэх, сүм хийдийг дагтаа эзлэх, бурхны сүмийг тэмцлийн хороо болгож зандалчин хэрнэ. Аяг дахимлаг дэргий авч, харц вэр хан орыг барина, хам бэр харц болон буурах. Яг энэ 1931 онд сум ихэнх сүм хийдүүдийг эдийн засаг буюу татвар төрөл бүрийн одоо хөрөн хураалтаар хахин хевчиж ихэнх сүм хийдүүд эзгүүрж байсан уу юм оо энэ бол яа харахгүй мөн ингээд улам бүр гаарад олон зуун мянгаар нь улаан цан буудан алах хилмигдүүлэх энэ цаг үетэй бид уулзсан штэ мөн хятад орны чамдад буй Япон химээх нэгэн хүчрэхэг гүрэн хятад орныг боолчлон улмаар Монгол орны зүг хандсанаар төмөр хонин жилийн намрын ихэн сарын 10 ба 15 мөн сүүл сарын 22 ба 25-нд монголчууд хавчлагаар хямран байлдах болно гэж. Энэ бол бас яг харахгүй үнэн боших мөн бас 1931 онд угаасаа төмөр хонин жил таарж байгаа. Энэ үед японочууд манжуут хөл тавьсан он мөн. За ингээд үүний энэ олон өнгөрсөн болохыг айлдвал өнөөдрийн цаг богино. Та бүхэнд хэлэх гэсэн зүйл маань их санаа их гүн байгаа. Ингээд товчлоод мажигл удмаа химээ төвдөд гарсан нэгэн их жоч эмэгтэй хэрхэн энэ цаг үеийг оновчтой хэлснийг би та бүхэн дуулгая. Тэрч дайсан садан солигдох гэсэн энэ цаг үед. Бид дайснаа нөхөр химээ мөнч олон жил явлаа да. Сайн муу солигдох. Үнэхээр солигдсон тийм ээ. Сайн үг нь муу үг болоод, муу үг нь сайн үгч болоод ингээд буйны нүгэл солигдох гэсэн бас. Буйны нүгэл солигдсон. Буйны имийг хамгийн их нүгэлтэй гэж тооцсон баха. Тий. Ноён албат дүшмэл зал солигдох. Ажил явдал зам журам бүгд солигдох. Үйлдвэр үйлдэх бүгд солигдох. Ярих үг, чихний гол сонсголон бүгдээрээ солигдоно. Чимэг хэрэгцэл, хувцас, идэ бүгд солигдоно. Эд хурааж нөөслөх бүгдээрээ солигдоно. Нүгэлт баатрыг, нүгэлт баатарлаг замдалчин махтан хүндэлж үлдэх болно гэсэн. Энэ цаг үед. Үнэхээр нүгэлтэн замдалчин бид нар өргөмжлөн махцаар ирсэн. За ингээд энэ цаг үеийг
Би яагаад ингэж их нарийн таарч байна гэдгийг та бүхэнд бас хэлье. Бурхан багш одоогоос 3000 жилийн өмнө төрсэн гэж одоо уг нь манайхан 2500 хэдэн жил л дээ. Өнөөдөр хүн төрлөختний тогтоосноор гэхдээ манай зарим ламдар энтэй нийлдэггүй. Зарим нь 3000-аас найшгүй гэж ярьдаг. Ингээд 60 жил өнгөрөхөөр хүний нэг нас хорогодно. Бурхан багш хүний 100 насны үед ирсэн юм. Ингээд 60 жилээр нэг нас хорогцоор байгаад хэрвээ хүний 60 насны үед энэ муу цөөн цаг эхлэх юм бошиг байгаа юм л да. Энэ бол Монголын их хаан Тогоон Төмөр Бээжингэс хөөгдсөнөөс хойш 260-ны дараа энэ цөөн цаг эхэлдэг уу гэвэл энэ бол 1532 оноос эхэлж байгаа. За ингээд 2132 он. 2132 он. Энд бол хүн 50 насны үедээ хүрэх юм. 50-аас 60 насны хоорондох цөөн цаг ямар байх талаар номлолыг би танарт ярьж байгаа юм. Энэ хоорондох үеиг. Тэгэхээр зэрэг энэ цөөн цагийн 23 төрлийн бошиг монголчуудад үлдсэн байдгийн шүү. 23 зүйлийн бошиг. Тус 23 зүйлийн ном гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тий. За, өнөөдөр одоо яг бидний амьдарч байгаа энэ үед таарахаар бошгууд хэр их нийлж байгаа би та бүхэнд жишээ татж өгье л дөө. За, энэ Лом Бодомж Унаа багшийн номлод хэлж байгаа. Хий цүмийн эд таваарт хомголзон үйлдэж, гурван шүтээний хулгайлж, үнэлж худалднаа гэж. Өнөөдөр Монголын хүрээ сүм хийдэд ороогүй хулгай гэж алга. Мөн бас буулгаж тарааж байхдаа бас харь нутгийнхан руу зөөж бүгдээрээ хулгай завч явсан байгаа. Эхнэрүүд нялх хүрээн алах цаг гэж энэ үед. Өнөөдөр хөвлийт хүрээн хөнөөгөөгүй эмэгтэй хүн гэдэг ховор баха. Хүн бүхний зүрхэнд нэгэд нэгэд чөтгөр орох бөгөөд гэж нэг үрслэн хэлсэн. Үүний шинжинд бидэн илүү зүйлийн хувцсыг олон хэлбэр маяг оруулж өмснө гэсэн байгаа. За, модыг хүсдэггүй Монгол гэж одоо өнөөдөр байхгүй болсон байгаа. За, ингээд тойд нар хээнцэрлэж санваартан эзэн болохгүй. Энэ шамнац нар гэж энэ сахил авсан эмэгтэй хүмүүсийг хэлдэг юм. Тойлонд царайгаан үзэж бас будаж шунгадах гэж. Газрын эзэн хан ад хийгээд гараг хүлчин тийрэн дэлгэрснээр жил бүр өөр өөр юм ярьдаг. Элдв зүйлийн чимэх хуцааг жил жил өөр өөрөөр өмсдөг. Ийм болно гэж. Өнөөдөр жил жил битгий сар болгон янз янз юм ярьдаг болчоод байна, тийм ээ. За, ингээд игэл төрлөخت нь ном номлно гинэ. Засалт нар худлаар авшиг өгнө амьтанд. За, би одоо ингээд тамиа засаж янзалж өгнө гэд, тийм ээ. Мэхлэгч нар их бясалгач юм, их бясалгач болж хуурах ингэн. Чадлыг олоогүй гэж чигтэйхэн шид олцсон юм шиг одоо бясалгал бүтээлийг одоо ярьж хөөрч үзүүлэх юм баха. Хурц хилтэн хурдан амтныг цэцэн тооцно гин. Хил уран бол хүний хаан гэж эгэл сайхан ярьж одоо ингэж амтны толгой эргүүлж байгаа хүнийг л их цэцэн хүн байна гэж. Газар сангаан үл эзлэх гэж. Өнөөдөр Монголын газар нутаг хичнээн сайхан байлаа. Бүгдийн тонхоод болох шивдэ, тийм ээ. За, ингээд эмсэн өөрийн ирээсэн үл айх. Өглөг өгсөн эрийг шүтэх гинэ. Ер нөхрөө цахирах, эцэг ихэн үл хүндлэх. Ийм цаг үе. Бурхны дүрийг үзвч биширэхгүй ээ. Будаг шунгатай хайрцаганд үлэмж байсна гинэ. Алт мөнгөөр чимэн тоо ховргуудын хийд дор ороод бас тачаал сэтгэл төрүүлж ховргуудын хүртэл уруу татах хүүхнүүд их гарна гэж байгаа. Яг ингэ битсэн байгаа юм тий. За, ингэ хамгийн гол нь бидний хүүхдүүд байна. Хүүхдүүдийн хүүхдүүдэд тийрэн зэтгэр шун нь орох юм байна.
хүүхдийн биед. Ингэснээр ном заахад үх тоохгүй. Биеийн баг хэрнээ үг нь их. Ахмад хүмүүсийг үх хэлэхэд нь өмнөөс нь хидэрлэн босоо шээж явж идэж уух юм гинэ. Ажил зарваас өвчин туссан мэт. Өөрийн дураар тоглохдоо тийр мэт. Ховжвийн үгэн дуртай түүнийг дамжуулахтаа авьяастай. Эцэг ихийн өгсөн өмчийг бараад гуйрынч болно. Тэгээ наадамд байсах эрхэн ихтэд эцэг ихээсээ айхгүй муу үйл явдлаа өөрөө бүртэл мэдхгүй ийм цаг үе ирхнэ гэж. Өнөөдөр ирсэн байгаа. За ингээд хамгийн гол нь тариа үр жимс хүнсний бүх зүйл үндсэндээ хор болно гэж хэлсэн. Өнөөдөр хүнсний аюулгүй байдал маш их түгшээж байна. Жимс ногоог муудахгүй хэмээн төрөл бүрийн мөн тарь дургуулах гэж янз бүрийн зүйл хэрэгснээс болж түн шингэсэн хор хүний биед ороод огт арилахгүй. Энэ чинь арилдгүй хор л доо. Тэрнээс бол өчнөө болон өвчин үүсгэх хор болж байна. Энэ бол нууц биш ээ. Мөн хулган нохой дахиа гахай илжигний мах битгий идэ хэрэг идвэл бузарлагдана. 6-р сар дахианы өндгийг хоолно бүхий орс хятын хор хүрмүү гэж манай 8-р удаа гэрэлсэн. Өнөөдөр дахиад шуунаас өвчин гарахгүй байна уу да? За ингээ ялангуяа гахаанаас хүртэл гахаан мохноос хүртэл өвчин гарах юм байна. За монголчууд хулган нохой илжигний мах иддэггүй нь бас азны юм тийм ээ. За энд энэ цагт өгсөн хүнд амьтанд ном буян сайн үйлдэл гэж маш их гэрээлсэн загсан байгаа. Өнгөрсөн хүнийхээ хойноос буян маш сайн үйлдэлээ гэж. Энийн учир холбогдлон хойх нь гарнаа. Ингээд цөөн цагт төрийн ноёдын ив эвдэрнэ энэ цагт. Төрийн ноёдын ив эвдэрнэ. Хуулийг буруу барина. Дээрэмчин хулгайчтаас ноён дүшмэл болж төрийн эрхийг барина. Энэ мажигл удмал үндэнд бүр тодорхой биш үү? Их дэлгэрэнгүй. Гадаа дотоод хэрэг эрхэлсэн дүшмэл зарилэг зөвшөөрөл олгогч нар нь төрийн хэргийг салхин адил задруулснаас гадагшна. Тотомчлох, гадуурчлах гэж тийм ээ? Нууцлах буюу бас ил тавих. Энэ хоёр нь цус сүутэй холилдсон мэт булангартан ялгаж салхахын аргагүй хүрээд учраа олохоо болно гэж. Яамдын душмд нар таслан шийдэх засаглан цааслах хүрээ нүгүүдийг огцроон эвдснэс гэж олон хүний халт сэлснэс болоод тийм ээ. Хүн хүний аймаг тоглоом наадмын газар мэт болно. За ингээд тэр цагт хаан нь гэж юм да одоо өнөөдөр бол ерөнхийлөгч нөхөд да тийм ээ. Эсвэл одоо төр барьж байгаа нэгнийгээ хэлье да. Түшмэдийн иг ин эдэнт хөнөө өгдөх гэж. Доор байгаа түшмэдийнхаа өгсөн хахууланд нь хөнөө өгдөх гэх үү да тийм ээ. Түшмэд нь яам газрын эдийг хөнөөх бас. Засаг яамны газартан бэр эрхмүүдийн эдийг хөнөөх. Эрхмүүд бэр орон нутгийн хүмүүсийн эдийг хөнөөх болоё гэж. Ёс цаазат нэгэнт эцгүүр сонжгүүр бүгдийг алдснаас болоод эний хар гайгаар орон нутгийн хүмүүс эрэгтний хэлснийг сонсохгүй болно. Дээр хүнээ хэлснийг үүргэн сонсохоо болно. За эрэгтнүүд нь яам тамгын газрынхаа үгийг сонсохоо болно. Засаг захиргаа баригчид нь дүшмөлийнхаа хэлийг үл сонсох. Дүшмэд хааны хэлийг үл хайхарч хааны сэтгэл хатны эрхэнд ороод хатан ухаант сэргэлэн албатынхаа гарт нь орох юм гинэ. Ингэснээр сүүлэн охтолж толгойн чимэг үүлд юу гэж. Ийм цаг ирнэ гэж. Хэр зэрэг ортоо байгаа юм бол да та бүхэн шинжлээрэй тий. За энэ мэт орны журам бүгд хувьсан солигдож одсноос хамаг юмний журам шүтэн барилга самуурын одноо. Тэр цагт одоолуугаа адил элдв нүгэлт нэгэн болох нь цөв орсны шинж ээ. Цөвөн мууцаг болсны шинж энэ мөн шүү гэж. Ингээ сайн хүн нэгэн нэгэндээ хүртэл дайсан болно. Хамаг хот орон нь
хулгайч худалч итгээд эзлэн хамх хот орныг гадаадын эзэнт хүн гэж байгаа. Гадаадд толгоогоо мэдүүлсэн хүн тийм ээ гадаадын ор. Хав өөр улсыг эзлэх тэр мэт муу үйлс гарахын цагт энэ майны ёдор буюу энэ майны химрийн талцгийг байгуулж байгаараа гэж их загсан байгаа юм да тий. Ингээ би та бүхэнд яг уу ийм муу цаг ирнэ энэс хамгаал ингэж хамгаалаарай гэсэн захиасыг нь хойно хэлэх учраас энэ тунд би дурдлаггүй өнгөрж байгаа юм шүү. За ингээд сангасуу нарт альбин шингэсэн тул бүү шүтгсэн. Та нар сангасуу гэж мэднэ үсттэй байна. Хар зүгийн ном одоо тарныг эрхэлдэг улсуудыг хэлдгийн шүү. Хэрвээ шүтвээс үхэрийн бодор болох түүнээ хойно мэдвээс тус болохгүй гэж. Нэгэн торлогдвол тус болох нь хожимд ноо гэж. Бөө химэх хар таринчны номын сан онгойж хар зүгийн тэнгэрийг авралын орон химээ шүтэх болно. Ар халах минь ээ. Та нарын тамхины утаа охтруугийн наран сарны гэрлийг бүрхэж баймоо. Уусан аригч нь мөрөн далаа мэт болж гаталж болохгүй болсон байна. Цүүн цагт цагаан тамхины үр дэлгэрснээр алт мөнгө нүдэн өгч тэр тамхийг авч татах болно гэж. Энэ монголчууд бид нарт хэлсэн манай 8 дугаар бүгдийн лүндэн шүү. Хятад орсын тамхи, элдүү тамхи 3 зоос хүрсэнч хямд гэж бүү аваа. Хэрв авбал хятад орсын хор хүрэм үү? Тэдний олон янзын арх 100 зоос хүрвч хямд гэж бүү бод. Ууж болохгүй. Хамаг газрын амтан намаа гэж санаваас арх тамхийг тас хорих хэрэгтэй. Харин согтуурах зүйлд эзлэгдснээс хил ам болж тангараг эвдэрч бузар бултагт явдалд холбогдох болон шүү гэж. Богдмон бидэнд ингэж гэрээсэлсэн байна. Энэ гэрээсийг бид нар эвдснээс болж өнөөдөр нийгэмд ямар их хор уршиг ирж байгаа та бүхэн мэднэ. Өнөөдөр Улаанбаатар хотын утаа толтгийг бидний татсан тамхины утаа гэж хэлж болохоор ийм л болчлоо шүү дээ. Нар сарыг харанхуулж байгаа ч. За ингээд оймос гутлаа гаднаа бүү босго. Монгол хүний тэнгийг түүгээр мэдмүү гэж. Богод мон энэ төрөлт санаа тавьсан байх юм. Цаагуура юу хэлсэн юм болаа? Эм хүн хөнгөрч чадахгүй аюул гэж. Эм хүн төрч чадахгүй. Няраалахтай төдөх хойдох нь бэрхшээх. Өнөөдөр ч н хийсвэр хийхгүйгээр ер нь төрч чадахгүй болж байгаа юм биш үү баг. За хүн хоосрохын зуд урхан их болноо. Хүн хоосрохын зовлон үлэмж болноо. Хөдөө гэрийн идэд харчууд ихийнх нь муу явдалд орно. Гал усны аюул ба дээрм хулгаан аюул, ханэ дөвчин, хур цахилгаан гинэт буух, мисний аюул, хийгээ салхины аюул тэргүүтэн аюул үлэмж олширноо. Бас тэр цагт даалуу хүзэр, хөвжм наадам, найр хүрэм, арх уух тэргүүтэн гин бүхэн тасралтгүй гарах болно гэж. Өнөөдөр монгол шиг их баярлдаг, найр наадам хийдэг ийм улс орн ер нь ховор болов. Хайнгийн дөрвөн хөл газар гიშгшин мэтэр муу улсууд маш ихээр хуралдан чуулж худалдаа үйлдэх үед тоог шинээр зохиож толгой эргүүлэх ийм цаг болно гэж. Өнөөдөр энэ их бас зах зээлийг хилж байгаа хэл та тийм ээ. Одоо энэ цөвүүн цагт миний энэ сургаал номонд эс орвоос Тэнгэрийн дууны аюул, Мессийн аюул, нэртэй нэргүй гинтийн үхэл, галын аюул, салхины аюул, усны аюул гих мэт олон зовлонгууд учрах болноо. Ямар нэгэн хүн үүнээ худал хэмээн санаж хэлвээс хамар амнаас нь цусан гарч үхмүү гэж сануулсан байгаа. Энэ бол дээдийн бошиг гэдэг бол үнэн үг хин. За ингээд өнөөдрийн тухай хэлсэн энэ бошигуудыг уншаад ингээд байх юм бол илүү их ойр дотн үнэн үгүүд их бий. Та бүхэн заримаас нь бас монголчуудын дунд тархсан их бошигуд байдаг учраас би заримыг нь хэлсэнгүй.
Улаанбаатар хотыг хүртэл хойд дэнгэр нь хүүрээр дүүрнэ. Хотгор газар нь шавраар дүүрээд, үлээгээд хийсгүй үүрээд болохгүй их шавар оромжууд болохыг хүртэл бүгд нь богд айлцсан байдаг. За ингээд тэр төмөр шоргоолж, төмөр аалзны шүнс эднээс хот хүрээг бүрхэх цаг магийг бол та бүхэнд би хилээд яхав да тийм ээ. Өнөөдөр тэр тэргүй энэ цаг үе болцсон байгаа учраас. За ингээд хамгийн гол нэгэнт болцсон юм одоо тулжээ. Одоо бид нар энэ ирсэн муу цагийг өөрчлөх хэрэгтэй, даван туулах хэрэгтэй. Мөн үүнээс болоогүй нэгэнт хийгээд үйл нь гарцсан ийм хэцүү цаг залгаад өнөөдрийн энэ ажил дээрс улбаалаад ирээдүйд гарах гамшигыг бид нар хамгийн гол нь энд анхаарал тавьж энэ гамшигаас бид нар өөрийгөө аврах, тойрох өвгөдийн гэрээслийг олон хүн дамжуулж хүн төрлөختд нь туслах үүрэг бол бидэнд оногдж байна гэж хэлж болох ийм зүйл байгаа. За ингээд ирээдүйн тухай юу хэлвэ гэвэл 54 зүйлийн үл цохолдох муу харгас будангуй явдалтанг ертөнцийн үлдээж том болохгүй гэж бид нар өнөөдөр энэ дэлхий дээр ганцаархнаа хүн гээд амьд амьтын хамгийн ухаантай ингээд төрсөн юм шиг айлшилж байгаа юм л да. Үнэндээ бол тийм биш. Бидний дээр бидний үйл амьдралд хяналт тавьж бас цогцоолох олон оюун ухаандаг хүчингүүд бий. Энэ бүгдийг бол манай бурхны ном сургаалд бол маш их нарийн тодорхой орших газар, химжээ, хэлбэр тэд нар бүгдийн нарийн номлосон байдаг юм. За тийм муу явдалтан хүмүүсийг цөм өхүүлж элдв хорт явдлаар хамах хэрэгтэй гэсэн. Энэ 52 муу зүйлийг бүгдийг нэрлсэн нь бол өнөөдрийн бидний хамгийн их газар авч дэлгэрч гамшиг тарьж байгаа энэ аюулууд бүгд байдаг юм шүү. Уншвал цаг үрэх учраас би товчилж байна. Будаа гурал байвч идэх уух хүнгүй, хувцас байвч өмсөх хүнгүй, зам байвч явах хүнгүй, 5-6 сард харгас муу хүн үхэж дуусах үхэрийн яс газар дүрмүү гэж. Их их муу үйл хийсэн улсууд энэ их аюулыг тойрч гарахгүй бүгд сүрхийг нь дүгүүлсэн байгаа. Муу цөвн цаг болж дэвэрсэн хийгээд хамаг амтэн сүйтгэх хэмжээ ирсэн тул 10 хүнээс 9 нөхмөө. Мэдэх мэдхгүй өвчин дахал гарах хүн амтэн гинт үх явдал олон гарнаа гэж. Хүн амтнууд олон олноороо гинт үхнэ гэж. Тэгэхээр түрүү би хэлсэн 30 сая зүйлийн ургамал амтэн манай дэлхий дээр бүртгэгдсэн байгаа одоогоор тийм ээ. Ингээд жил болгон бол мянган зүйлийн амтэн ургамал үгүй болж устж байгааг тооцоолон гаргасан байдаг. Ингээд 1975 оны судалгаагаар хэдэн зуун зүйлийн амтэн ургамал устсан байгаа юм. 100 зүйлээр 100-аар хэрэгжсэн. 1985 онд бол хэдэн мянган зүйл амтны ургамлын зүйл устж үгүй болж эхэлсэн байна. Мянгаар тоологд болсон энэ бол. Ингээ 1990 онд 20,000-аас 50,000 зүйлийн амтэн ургамал устж байхгүй болсон байна. Ингээ 25 жилийн турш амтэн ургамлын зүйл устгах нь 100 дахин ихсэн байна. Өнөөдөр бол өдөр бүр 100 зүйлийн амтэн ургамал байхгүй болж байна. Та бүхэн боддоо. Энэ амтэн ургамлын зүйлсүүд бол арай хэмжээ хязгааргүй үгүй болж байна. Ягаад гэвэл бид нар чинь манай дэлхийн одоо хүчил төрөгчийн одоо нөхөгч одоо гол хүчин гүйцгэж байдаг одоо халуун орны энэ ширэнгэн ой гэхэд бол 7,700,000 км квадрат юм ойжилдэг. Энийг бид нар маш хэмжээгээр устгасан хүмүүс. За мөн дараа нь далайн ногоон ургамлаас энэ хүчил төрөгч нөхөгдөг байсан. Ингээ далай бохирдсон, газар дэлхий бохирдсон энэ бүгдээс болоод ер нь байгаль дэлхийн хувьсан өөрчлөснөөс болоод нэгэн химийн бас байгалийн маш цэвэр нөхцөлд амьдарч байдаг хамгийн хэмцэг бөгөөд хамгийн сайн чанарлаг амтэн ургамлын зүйлсүүд бол бүгд үгүй болж эхэлсэн. Энийг та бүхэн Монгол орныхоо энэ газар нутгийн ерөнхий байр байдал дээр жишээд үзээрэй. Зөвхөн Төв аймгийн Батсан бүрээс Улаанбаатар орж ирэхэд за машинаас буугаад нэг сайхан өлөн Монгол өвстэй газар нэг цаа уугаад амарчиг гэхэд бол олддгүй юм шүү. Нил шарилж. Тийм баха.
За ингээд зөвхөн саяны энэ цунами гэж энэ их сүрлээс хойш ялангуяа бүр их байдал их одоо их онцгой болсон. Ялангуяа энэ 12 сарын энэ одоо 28-29-ны хооронд Шинэ Зеланд ба Австралийн далайн эрэгт нийлээд 200 гаруй халимнууд гинт бөөнөрө далайн эрэгт гарч ирж үхсэн байгаа. Хүмүүсийн олсон нь 200 штэ. Олоогүй цаана хэд байгаа мэдэхгүй. За ингээд сая 1 сарын 21-нд Америкийн Калифорниад далайн эрэгт 1500 гаруй 1 метрийн том хэмжээтэй 8 эльчүүд бөөнөрө далайн эрэгт хаягдж үхсэн. Энэ халимнууд нь бол хаавага Перугийн далайн гүнд амьдардаг 8 эльчүүд байсан. Одоо ингээд бүр За ингээд Испанийн түүхэн данх удаага гинт хүйтрлээ. Сая дүнгийн саяхан. Ингээд жимс ургамлууд хөлдөөд чижээвэр галууны 90% нь энэ хүйтэс болоод өгсөн байна. За ингээд Бразил экваторын хавьд бол 40 хэм хүртэл халж байна өнөөдөр. Ингээд амтан далайн шүр гэж бүхэл бүтэн одоо энэ сайхан цэвэр далайн байдал ургадаг шүрнүүд бол бүхэл бүтэн ой шугуу шугуугаараа үхэж байна өнөөдөр. Энэ болгон бол тэртээ тэргүй энэ бол ирээдүйн зөвнөл биш тийм ээ. Өнөөдрийн юм их болж байна гэдгийг харуулж байна л да энэ наад зах нь. За ингээд зуд турхан 8 зүгтээ улан бүр илбэгшнэ. Тэнгэрээс цахилгаан буух үүл хөдөөгөө ус эзлэн гэж. Энэ усны аюулыг маш их хэлсэн байгаа. За одоо ингээд энэ хүний буруу үйл ажиллагаанаас болоод та бүхэн мэднэ. Одоо нүүрс хүчлийн ийм одоо хиймэл агарын давхарг бүрхүүл манай дэлхийд бий боллоо. Орж ирсэн нарны туяа буцаж одоо гарлагүй юм хүлэмжийн байдалд орсноос шалтгаалж мөн бас цаг уурын дулаарах нэгэн шалтгаан гэж байгаа. За ингээд энэ яг хүн төрөлхтөн бол өнөөдрийн энэ их өөрчлөлт хувьсын тухай нэг 30-40% нь эрдэмт таамаглаж байна. Энэ бол хүн төрөлхтний хийсэн буруу үйл ажиллагаанаас гэж. Цаат холын үлдэж байгаа 50-60% нь бол огт мэдэхгүй байна гэнэ. Одоо энэ цаст гимлайн уул тийм ээ. Хойд мөсөн далайн хэд бол хайлаад ихсний тав хүн бүгд мэдж байгаа. 2-3 жилийн дараа энэ гимлайн цаст уулсууд цасгүй болох нэ. Бас хүн төрөлхтний энэ хуурай газрын одоо усны санг хүний үйл ажиллагаанаас болоод далан, нуур, цөөрм хязгаар өгөх байгууллаас болоод за ингээд хуурай газар усны их нөөц төвлөрлөө. Мөн бас энэ бас их дулааны их шингээдэг. Ингээд за ингээд далайн ерөнхий төвшин бол 5 метр нэмэгдэнэ гэж өнөөдөр судлаачид зарлж байна. 5 метр нэмэгднээ гэдэг бол ямар их хуурай газар арлууд энэ усан дор орж үгүй болохыг бол та бүхэн эндээс харж байгаа байх. За ингээд хуй салих орон гэр байшин унагна олон амтэн их дуугаар уйлан орилох ашуун дуулангаар инлэх амар амгалан үгүй үнэхээр бэрхтээ гэж энэ цаг үеийг өөрөө нүдэндээ харсан юм шиг бүгдээр ингэж хаалгалж байгаа юм. За ингээд бас бус ороолон чөтгөр шүн үү зохиж дуудах гэж өдөр цагт хүнд үзэгдэх амьтны сүнс тонлохгүй үхсэн амьтны сүнс нь тонлохгүй газар усны эзэл үгээ нөхцөж тогшин хортой чон луган адил болж хүм молдор халтах гэж эргээд өнгөрсөн хүний сүнс эргээд бидний хорлох нэ энэ цагт буян номыг мэдхгүй явснаас үхсэн амтны сүнс газрын эзэд зүгөө нөхрлөөд бузар болсноор лусууд мухарч төөрнө гэсэн байна. Энэ учраар хур бороо цагтаан үл буух тэнгэр нар хилэгнэж газар усны эзэд 8 аймаг лусын хаадыг хар одны номын үсэг чулуугаар харуулсан мэт болно гэж. За тэгэхээр энэ бол та бүхэнд бас сонин санагдаж байгаадгүй. Өнөөдөр энэ интернет мэдээлэл эднээс ороод ингээ үзэхэд ялангуяа саяны цунамигаас болсон их сүйрлийн дараа
далайн эрэг хаваас аюулж аварч тусламж гуйсан хүний дуу салхав байсан. Хүүхдэд хайсан эмэгтэй хүний сүг үзэгдэж харагдаж одоо баян өдөр тутам далайн эрэг хэрхэн хүн болгонд одоо харагддаг илчи бодол болчлоо. Хүн тээвэрлдэг машин 10 хүн суулгахад 2 нь бууж байна гэн бусд нь алга замдаа алга болчдөг. Урд явсан хүн гинт алга болох, үйлж орилох иймэрхүү дуу чимээ салхаа болсон. Иймээс бүр Тайландын соёлын сайд хүртэл улс орноороо сүнс гэтлэг их хуучны зан үйл уламжлалыг улс орн даяар эрхэмлэн хийж байхыг одоо уриалж байна. Тэгэхээр та бүхэн бодороо энэ юу хэлж байна? Энэ бол бид нар үхлийн тухай, өөрийн амьдрал тохиолдох үнэн бодит зүйлийн тухай хитрхийн их одоо ингэж холдсноос болж хүн хүртэл одоо өөрийнхөө амьд хэмээн мөнх хэмээн атгалан барьсан сэтгэл ямар аюулт хүнийг хүргэдгийг та бүхэнд харуулж байгаа нэгэн жишээ л дээ энэ тий. За ингээд догшин араатан уулнаас бууж амьтны хорлох, холт могоо амьтны үйлийн үрээр боловсрон гарч замыг бүрхэх, орон ертөнц байвч амьдрахад маш бэрхтээ буй энэ 10 аюулыг амсахгүй гэтлэхийн аргагүй гэж. Ингээд нөгөөх байгалийн зүв зохилгоон донд байсан сайхан амьтан ургамлын аймаг нь мөхөөд илүү их эвдэрсэн муу бохор орчинд төсвөртэй хогийн шарилд ургамлаас ахуулаад юм муу амьтны зүйл гинт олжрах юм байна л да энэ бол. Тэгэхээр саяхан одоо хүртэл одоо интернет мэдээнд байна да. Галзуу улаа шоргоолжны нүүдэл Хятад орноос эхлээд Хонконг руу орлоо гэж 187 газар орны энэ улаа шоргоолжны их нүүдэл бүрхтсэн байна. Энд хазагдсан хүн бол хамаг биен хавдаад халуурч бүлээрээд ухаан минерч байна гэнэ бүр тийм хортой. Энэ одоо өнөөдөр гинт одоо ийм өвлийн цагаар ундарж байгаа ажил байна шүү дээ тий. Тэгэхээр зэрэг энэ бол та бүхэн бодоод үзээрэй. Энэ угаасаа энэ жамтай юм. Зохистой юм зөрүү дэвдгэтэхэр зохисгүй юм араар нь заавал гарна шүү дээ энэ бол хууль энэ бол. Энэ бол байгалийн хууль амьдралын хууль. Нар сарны гэрэл буурах гэсэн. Нар сарны гэрэл буурах. Огтругуудаар бэлэгт одон гаран сонсхуй юм уу гээрэ ярих. Улс бүхэн дор зуд дурхан муу үйлс дэлгэрэх. Элдв үхтэл ихсэх. Хүн эдснээ хүртэл шингэхгүй болно гэж. Тэгэхээр энэ 2005 оны 1 сарын 25-нд Америк нэгдсэн улсын сансар судлалын агентлагаас сүүлийн 2 жилд манай дэлхийд ирж байгаа нарны гэрлийн хэмжээ бүрэн бүдэрч байгааг одоо энэ сансар судлаачид маш нарийн тооцоолон мэдгдсэн байгаа тий. Тэгэхээр хэрвээ ийм одоо аюул иймэрхүү одоо муу үр дагавар гарвал юу болохыг та бүхэн бас надаар хэлүүлтгөө сайн болгож байгаа баха. Тэгэхээр энэ бошхууд бол ихэнхдээ бол ер нь хийсэн болж байгаа ямийг ажиглаад та бүгдийн энэ байгаа дүр төрхий чинь хараад урд насандаа ямар хүн байж вэ гэдгийг чинь зүн мэрэг төлөггүй хэлэхэд амархан. Ер нь зүн мэрэг төлөг бол нэг их сүрхий ямийг мэддэг хүн хэлдгийм биш шүү дээ. Зүгээр үнэн мэдлэг байдгийм. Альва нэг юмныг шинжин мэдэх ухаан юм. Угаасаа хүн өөрийн энэ биеийг авахд урд хураасан сэтгэлийн үйлээр бид угаасаа биеийг авдаг. Хураасан сэтгэлийн үйлийн хувирлаар хүн өөрөөсөө гадаа дүрн бүтдэг учраас хүн болох буянтай ийм байсан боловч хүн болгон өөр байгаа нь энэ үйл өөр байгааг харуулж байгаа. Хэрвээ тийм биш байсан бол бүгдээрэнгийн хэвэнд хийцэн юм шиг адилхан хүмүүс өнөөдөр энэ сууж байхгүй юу тийм ээ? Яагаад өндөр нам, өргөн бүдүүн, хар цагаан, онгоор бүлтгөр тийм ээ? Ийм байгаа тийм. Энэ болгоны чинь хараад таны духны үрчлээ ийм байгаа учраас та ийм юм заяатай. Таны алганы хий юм байгаа ийм гэд та нарыг хараад үрд ерөөсө заяа гэж уншаад байгаа шүү дээ. Хүн шинжээг ухаанаар бол. Энэ бол ерөөсө гадрын байдлыг хараад гаднаас нь хараад дотоод чанарыг нь мэддэг. Гадрын дотоод хүч нь гадна хэлбэрээ үүсгэдэг. Иймээс гадрыг бид нар бас хүнтэй адилхан шинждэг угаасаа. Ухаан ерөөсөө л ийм. Өнөөдөр та бүгдийн хийж байгаа үйл ажил хилж ярьж байгаа үйл хөдлөлийг нь хараад за энэ хүн ер нь ирээдүйд иймэрхүү л маягийн хүн болох юм байна да гэд бас шинжиж хэлж болно бас тий.
үүнтэй адилхан хүн төрөлхтний хийсэн үйлдэл төр дүн шинжилгээ хийгээд ирээдүйд гарах аливаа нэгэн зүйлийг оншлоод бас амархан тий. Иймээс энэ өвгдийн энэ оншлогоо бол яг уу хамгийн болгоогчийн оншлогоо гэдэг бол бид нараас арай өөр энэ бол бүгдийг уурчлан өөрийн алган дээр байгаа юм шиг тодорхой харж айлтсан зүйл. Өнөөдөр бид нар өөрийн ухаанаараа шинчэнж гэсэн улс орныхоо байр байдал, ирэх жилийн өнг аяс энэ бүгдийг амархан хэлж болно. Хамгийн гайхамшигтай нь хүн гэдэг чинь сайн муу явах санааных гэдэг бид өөрсдөө сайн муу явах бүх үйлэн атгад төрдөг учраас амьдралыг бид хувьсхан өөрчлөх бүрэн боломжтой хүчнүүд таа бүхэн өөрсдөө сууж байгаа маа тий. Ийм учраас бид аливаа нэгэн осол аюулыг уурчлан мэдж байж сэргийлдэг. Энэ үднээс би энэ бүгдийг таа бүхэнд хэлж байгаа юм шүү тий. За ингээд иргэн Хятадаас гэж байгаа одоо Хятад орноос Монгол орны ариун газарт хижиг хараал гарах явдал буй. Шарлуу жилийн хаврын тэргүүн сарын шиний нэгэнд Хятадын бүтээсэн 9 жил болсон чоны толгойтой 90 мангас эмтээгийн хоёул хансан хараал оруулж ирж магадгүй. Тэр үед ард бүгдэд энэ насны хорлол болоод бас зуурдын төрлийг төөрүүлэх их хорлол үүднэ гэж. Энэ учраас хамаг эмтэн сүсэг бити алдаарэ гэж өвгдээцхэн сургаал номлолт. Хил ам зарах тэмцэл бүү үсэг. Тэр нь хоосон төвшөнд хураасан хуурай өвсөнд гал оруулсан мэт болно. Энэ ёр гарах юм бол тустай гүрмэн гэрийнхэн дүрмэн зүгт манчир бурхны алдрыг бичиж хийсгэ гэж. Модон хулган жилд Монгол орны нар шингэх харанхуй болохоо. Тэр цагт Хятад дор нар ургах, Монгол орны цэргийн хямралдаан болж мал хүм мал адгуусны хүүрийг овоол бас уул мэт өндөр цусн далайн мэт болох вэ. Тэр цагт Монгол орнд эрд хувилгаантаа лам залрах бөгөөд Монголын хой зүгт очир байны хувилгаан гарч түүнтэй уулцсан бүхэн шамбал төрхөн дамжиггүй гэж. Ялангуяа Хятад орсын зовлон гашуун болохын цагт Хятад орслууга дэми бүү зөрөлдөх түн монголчууд эрх хүн нь цагаан өмд эм хүн нь хар өмд өмсөх хэрэгтэй. Гэнэт өвчин тохиолд бас цагаан үзмийг адислан буслгаж уваас түргэн идэг юм уу? Энэ муу цагт эм засал үйлдвч тус болохгүй. Отож бурхан өөрөө эм барьсан ч хилэнц нүглийг үйлдсэн хилэнцлүү хүнд эм нь туслахгүй юм. Харин буйнд нь дорвол туслана гэж. Сэтгэл харгалдаж өвчин ирнэ. Сэтгэл харгалдаж бас эм тус болох нэ. Гэвч та нар минь үйлдсэн 10 хар нүгэл хийгээд хар улаан хараалчин энэ цөвүүн цагт тоо томшгүй элдв хижиг дахал өвчин болж хар аюул болно гэгчийг мэдэхгүй байна. Энэ учраас хараал зүхлийг аль болохоор багасгах хэрэгтэй. Түүний хүчин чадлыг бууруулж амьрлуулахын тулд өрх дараалан тогтоолын хураангуй 8000-т ихэд тонилго огч, очроор охтлогч, үлзийн хутгын хурыг буулгагч, адиститийн дээдийг хайрлагч, зуун үсэгт дарих, сансныг зөндөн бүтээгч зэрэг энэ номуудыг хүм бумаар нь уншин залбирч байгаараа гэж. Манай 8 дугаар богд ингэж бас гэрээсэн загсан байгаа. Адийн зүйлээр хаан төрд хашлал хүртэл ирнэ. Тэгээ усны аюул, салхины аюул, галын аюул, садангаас салж ганцаараа төөрөн тэнж үхийн аюул, хорт утаа манд сүрдэж үхийн аюул, ам тангараг буруудан хагцалтахын аюул, ян зүрийн хүйтэн ба усан шуурганд үхийн аюул. Зам гудас дэлхий дахина 5 тарайны үр боловсрохгүй. Муу тогшин салих бороо болох орон гэр үгүй хоосрохын зовлон, мухаа мэдхгүй үхэхийн зовлон, араатан амьтанд хөнөөгдөхийн зовлон, хүн амьтан үхэж барагдан газар хөсөр хүний хүрээр дүүрхийн зовлон. Дэлхий дахинаар цэрэг дайнаар дайны аюул нүмерхийн зовлон, өөрийн идэх хүнд идлүүлэхийн зовлон, үлсэн ундаасж үлбэрч үхэхийн зовлон. Ийм их зовлонгууд бүгдийг нэрн химэн.
нэг үрслэн дурдсан байгаа. Ингээд энэ бүгдийн ер нь аюулууд бол бараг ихэнх нь үнэн болох магадланд бараг 140-50% магадaltaа уучлаа штэ. Өнөөдөр дэлхийн цаг уурын халуун бүлээн энийг маш сайн зохицуулж байдаг далайн урсгал энийх дулаанаас болж экваторын халуун бүсийн одоо дулаан урсгал хой төвөлд хүрч цэвэр ус нь мөсчид давс нь хүндрэн эргэж ингэж битүү эргэж халуун хөдөө зохицуулж байдаг урсгал энэ дулаарлаас болоод саарч багасх нь байна. Тэгэх юм бол халуун газара хит халуун болох хүйтэн газара маш их хүйтэн болох иймэрхүү шин тэмдгүү төртөл өнөөдөр энэ олон их халуун сахарын одоо өнөөдрийн сахарын цүлч нь их халуун шүү дээ тийм ээ. Тэгэхэд энд одоо маш их цас буулаа. За ингээд энэ наран дээр сая одоо ингэж 1 сарын 9-оос 30-ны хүртэл маш их тесрэлт болж соронзон шуурга эхэлсэн. Энэ сансар судлаач нарын хар дансанд хүртэл энэ гариг одны янз бүрийн солирын аюулууд бол дэлхийд нүүрлэх нь бол бас их төсөө төрүүлж байгаа. За ингээд түрүү энэ Бразил экваторын хавь нутагт одоо өнөөдөр бол 40 хэм хүртэл халж байна. За ингээд зарим Мексикийн галтуул оргилж эхэлсэн. Атлантын далаа дэх Күмбүрэ хэмээх галтуул сэргэж эхэллээ. Ингээд хүртэл янз янзын иймэрхүү ер нь хим алдагдсан газар хөдлөлийн аюул улам бүр одоо ойширч байна. Хүч нь ихсэж байна. Яг уу олон жил газар хөдлөл уг нь болдог хим хэмнэлэрэ болж л байдаг. Гэтэ өнөөдөр бол их онцгой иймэрхүү байдалтай байна. Ингээд шинжлэх ухааны эрдэмтэд хүртэл өөрсдөө энэ роборт энэ техникийн өндөр хөгжлөс болоод хүртэл хүн төрлөختн техникийн боол болох роботын хараанд орох цаг тун ойртлоо хэмээн бас төвшүр зарлж эхлээд байна. Би тооны машинаар тоо бодсоор угаад чэжэрэн тоо бодож чадахгүй тооны машин байхгүй бол тооцоо хийж чадхаа болоод тооны машины эрхэнд орсон хүмүүс ер нь олон байгаа шүү дээ тийм ээ. Би хүртэл одоо тооны машингүүд бол тоо болоход хэцүү болчиход байгаа тийм. Ялангуяа энэ органик бүр энэ амьд юм роботыг бүтээх нэгэнт шинжилж эхэлчлээ. Тэгэхээр одоо баг хүнээс таахур бидэнд одоо хүн гэдэг чинь мартан санамтхай өөрөө хичээхгүй байх л юм бол ерөөсөө өөрийн зүн бэлгэн ашиглаж чадахгүй бол ямар блэ тийм ээ. Тэгэхэд тэр одоо роботууд бол ер нь хичнээн 100 сая мэдээллийг хүртэл боловсруулж хамгийн алдаагүй дүгнэлтийг хийх магадлал өндөртэй. Учираас энэ лугаса энэ бол ойлгомжтой юм аюул болчиход байгаа л да. За ингээд ирээдүйн босхын тухай хүний 40 нас, 30 нас, 20 нас, 10 нас хүртэл одоо хүн нас буурах хүртэл бүгдийг зөвгнө хэлсэн байдаг аа. Тэгэхээр та бүхэнд одоо энэ зөнгүүдийг ерөнхийд нь ингэж товчхон айллаа хэллээ. За ингээд энэ босхуудаас ер нь бид нарт ямар одоо хамгаалах арга байна вэ? Бид ер нь яавал цогцтой юм бэ гэдэг талаар та бүхэнд ярианыхаа гол сэдвийг хэлье. Гэртээ тэргүй өнөөдөр хүн төрлөختөнд монголчуудад ганцхан биш ийм аюул нүүрлж байна. Гэхдээ энэ аюул бол ер нь урд нь байхгүй аюул өнөөдөр ирж байгаа юм шиг та бүхэн бас ойлгож болохгүй. Энэ бол яг олон хүнийг хамарж байгаагаараа ялгамжтай. Тэрнээс хувь хүн булган дээр ирэх юм бол ийм аюулд өртөдгөө хүн гэж ер нь байхгүй үсттэй. Ийм аюулд хүн болгон өртөх магадлал бол өндөртөө шүү дээ тий.